Ой, Ариука. Ариука. Сайн уу? За, сайн уу, юу вэ? Тайван даа, юу? Хайчих чинь. Оо, найз залуугийнхаа хоолыг хүргэж өгдөг юм уу? Нөгөө нэг юмныхаа юу? Тэ? Найз залуу энэ тэр хичжээ бас. Яаж амьдраад байна даа, Ариука минь ээ? Би байсан бол чамайг бол ингэж амьдруулахгүй л. Тэс, би явлаа. За, бай чи. Чамайг ингээ алхахыг харахаар надад айгүй хэцүү байгаа байхгүй. Чи ингэж амьдрах охин биш байхгүй юу? Элээс сууч, би чамайг хүргээд ирье. За, яах юм бэ? Би такси бариад явчих. Өө за, би чам ахиж илүү балай юм ярихгүй, зүгээр би чамайг дөхүүлээд үгүй чинь. За. Ариука минь дээ, Ариука минь яаж л амьдраад байгаа юм те. Уг нь найз нь чамайг одоо л хүлээдэг шүү дээ. Мянга хүлээгээд яах вэ? Би одоо найз залуутай хүн шүү дээ. Чи ч ингэж жаргаж амьдрах ёстой юм байхгүй юу? Би байсан бол чамайг арай л өөр амьдруулж байгаа та. Үгүй яах вэ? Би найз залуудаа болж болно, бас больчихож болдог шүү дээ. Тийм үстэй. Нээрээ манай аав ээж эрэг чи мэднэ үстэй, ямар их мөнгөтэй хүн гэдгийг. Бас ямар хүмүүс мэдж л байгаа байлгүй дээ. Тэгсэн чи ээж аав эр тэгнэ лээ. Намайг эхнэрээ аваад ирэх юм бол хаусыг чинь бэлдсэн байгаа гэж юм. Бас нэг хөөрхөн машин тэрэг бэлдсэн байгаа гэж юм. За. Хүргэж өгсөнд баярлалаа. За. Ой. Чиний тэр байр машин чинь болдог шуналтай хүн чи өөрөө л болж чадцаа юу? Гар хөл чинь ажиллаж байвал, дайснууд чинь ажиглаж байвал, чамд зогсох эрх байхгүй. Ээж аав чинь ажиллаж байвал, шар мар чинь хөдлөж байвал, сайхан амьдрал хүсэж байвал, босоод бөксөө хөдлөх новшийн хуучин хувцас өмсөж байвал, ганц удаа адлагдаа биз, гарцгүй болж мадлагдаа биз, ганц удаа бусдад муулж ойрын хүндээ орхигдоо биз, найз нөхдөө мартагдаа биз, хайрт хүндээ хууртагдаа биз, хайр найргүй хаяа зүтг, норгоолгүй уурандаагүй. Шилтгэнэ хамгийн мундаг шилтгэнэ, бусдаас дөрвөл сэртгэнэ, бусдаас шал өөр шинтгэнэ, шилтгэнэ, эргэн тойрноо шилтгэнэ, энгийн мөртөө шилтгэнэ, эргэлзэлгүй хилтгэнэ. Воо, шилтгэнэ, сэтгэлийн дарамтаа дийлтгэнэ, зүрхийн гаруутай нийлтгэнэ, мөрийн лайв биелтгэнэ, воо, бусдыг Та нар чи ямар олуулаа юм бэ вэ? Цүм шат. Үе хайраа. Зүгээр үү? Үгүй харин өөр юм төсөөлөөд сая. Рингэн дээр байна гэж бодоод. За, харин хоол авчихсан, хоол идчих. Хоол за яг харин энийг дуусгачих. Ээ, харин халуун дээр идчихсэн штэ. Одоо жоохон үлдсэн штэ. За, үш миний хараа. Чи ингэж хүнд хүчээр ажил хийж байхаар зүр бэлтгэлээ хийвэл яа. Бэлтгэл үү? Бэлтгэлээ хийн штэ. Харин ажлаа тараал дуусгаад л хийн штэ. Тэгэхгүй бол харин мөнгө олохгүй бол тэмцээнд явахад чи мөнгө хэрэгтэй гэнэ. Тэгээ тамирчид чи өөрсдөө мөнгө олдог гэж штэ. Тэгвэл харин бусад хүмүүс шиг спонсор хайгаад үзэх юм уу? Спонсор ээ, спонсор чи харин тэгээд тэр болгон тамирчдад бас олдоод байдаг юм биш байхгүй айгүй ховор юм. Би харин усан. Усан. Аха. Яа яадаг ус? Наа чи арай шинээр гарч ирж байгаа Чинко гээд глюкозтой усны брэнд гэсэн. Аа, за. Ус. Наа чи арай миний ашиг дасгал хөдөлгөөн хийдэг шингэнээ алддаг хүмүүс шингэнийг нөхөж өгдөг тийм аймар хангалттай ус гэнэ. Наадуул чи яадаг вэ? Энэ болохоор харин энэ хараа эслэгтэй байна. Эслэгтэй. Цайвтай байна. Энэ болохоор кальцтай. Кальцтай. Савлган ч арай бүгдээрээ өөрийн гэсэн онцлогтой учраас хүний биений алдаж байгаа шингэнийг нөхдөг аюул сайн ус гэнэ. Тэгээ усных нь амтны чихэрлэг болохоор хүүхэд ч гэсэн тохиромжтой. Оо, зөө. Энэ чи тэгвэл бараг эмчилгээ юм шүү. Ааха, хүүхдийн өсөлтийг сайн дэмждэг гэсэн. Тийм байна. Аймар гоё амттай юм. Ерөөсөө бэр орчлоо. Тэгээ харин наа чи нөгөө нэг эмээсэн сүлжээ дэлгүүрээр зарагдаж байгаа учраас миний ажлынхаа дараа гоё хуугаад орж ирээ за. Аа, за тэгээ харин. За, одоо хүчит залуу маань очиж хоолоо идэ явъя. За. Бэртээгүй үстэй. Бэртэхгүй, харин бэртэхгүй шүү дээ. Чулуу шүү дээ харин би. Гар хөл чинь ажиллаж байвал, дайснууд чинь ажиглаж байвал, чамд зогсох эрх байхгүй. Ээж аав чинь ажиллаж байвал, шар мар чинь хөдлөж байвал, сайхан амьдрал хүсэж байвал, босоод бөксөө хөдлөх новшийн. Ариука, Ариука. Ариука. Чи энд юу хийж байгаа юм? Хайрт эмэгтэйгээ л хүлээж штэ би. Чи надад боломж олгоч л тоо. Хараа. Ариука хөөе. Би чамд зөндөө юм амласан штэ. Чи би чамд хэлсэн штэ. Би чамд байр байна, машин байна. Чи над дээр ирвэл жаргана штэ. Чи мө хөгийн тамирчнаар яах вэ? Тэр мөгөө хаяач штэ. Хоёул яриа тохирцсон байхаа. Чи одоо зүгээр харь заяа. Чи одоо ямар үдэ гिचи юм биш ээ? Талаач, зодоонч. Аля аля. Ма аля. Маа мо далар минь ой. Би чамаас айх бай. Ма шаалта чи ой. Чи ма ша ма чи намайг цоглоо гэвэл ой чи тэмцээнд явах эрхгүй болно. Чиний гар зэвсэг гэж явд юм билээ. За ма ша ой. Ма цоглолтой чи. Яа. Би аа? Би зүгээр чамайг хайртай чи яах юм? Хөөе. Чи эмэгтэй хүн зодуулсан гэж цагдаад өгөөрэй за. Яваарай. Йоо. Харгүй ой. Яа. Миний харж байгаа эвгүй зогч байгаа юм шүү аа. Чиний найз охин чи аргагүй штэ арай. Хөөе харин. Яасан? Тэр харин тэмцээнийхээ зардлыг олчихсон өнөөдөр цалин буугаад. Үгүй тийм үү? Тий. Үгүй хайран тэгвэл штэ тий. Чиний хэргийн зардлыг чи олчихсон. За харин тэгвэл тэр чи арав нугалаад өгөн за амлая. Харин дэлхийд данстай тамирчин болчих юм бол хоёулаа гадаадаар аялж маялаад заа солиоруулна заа юу. Харин чамайг жаргаана. Би зүгээр чамайг хайртай чи яах юм? Энэ хайраа хануух юм. Зүсэр бороо.